Оны М лигт маань эрэгтэй 16, эмэгтэй 8 баг хоорондоо аваргын алтан цомын төлөө өрсөлдөнө. За, энэ тань бол үндсэн холбогч дээр тоглодог тоглогч байгаа. Эргээд Шарвч дурсамжуулалтаар тэргүүлсэн тоглогч байгаа. Түүнүүд оюутны лигийн улиралд 30 30 нэмэх оноог Наанагсан ганц зэрэг буцааш алдаа өгсөн Антони дундаас албан ёсны Facebook хуудсан дээр Батболдыг нэгтгэлээ гэсэн. Постер тавьсан байгаа гэсэн. Live юм уу? За, бид бүхний шууд дамжуулалтаа хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За, довтолгоо 5 секунд. Рос. Рос. За, хоёр дахь уламжуулсан араас нь атгацсан. 3-3 сөрөг довтолгоонд Рос. Нэг дохиод. За, доор мөнгө хоёр байрлал эзэлшээ дуудаад өгсөнгүй. Рос өөрөө 3. Рос. Хоёр цэцлээ авсан Рос 3-аас сайн нэг эзэн бөмбөг. За, Кингс багт үлдэж байна. Рос орж ирээ шууд явуул. Оноог ойртуулад ирэх үед цогцолрох маркалж хамгаалаад тун сайн хамгаалтыг Рос гарч ирээ авсан. Рос багийн ойлголцолт бол тун тааруу байсаар байгаад Кингс баг.